За, 表 дангаараа болвол маягт, хүснэгт энэ төр гэсэн үг. Бас илэрхийлэх гэж орж ирнэ. 手表 гэх юм бол бугуйн цаг болно. Бас их олон утгатай. Тэгэхээр янз янзаар нь хэдүүлээ өгвөл жишээ өгүүлбэрээс уншиж үзье. 请填写 请 тэгнүү ингэнүү ийдэг хэлж байна те. 填写 гэхэлэр бөглөж бичнэ гэнэ. За, хятад хэл нь дандаа нөгөө ханз дөрвөлжин дөрвөлжин юм бичдэг учраас 填写 гэж хэлнэ. Эсвэл 表 гэж чинь хүснэгт гэсэн утгаар орж байгаа учраас бөглөж бичнэ гэж дэлгэрэнгүй заавал хэлдэг те. 这张登记表 гэнэ. За, тэгэхээр энэ нэг маягтыг бөглөнө үү? Бөглөн бичнэ үү? 把姓名 нэр овог нэрийг 联系方式 холбоо барих арга хэлбэр тэ холбоо барих хаяг 和 болон 工作单位 ажлын байрыг 单位 гэхэлэр ажлын байр ямар албан тушаалтай тэрийг нь хэлж байна. Тэгэхээр 工作单位 дөө бүгднгийн 填上 бүгдийг нь бөглөөд бичээрэй. За, сая бол хүснэгт гэсэн утгаар орлоо. Одоо 他的手表 бугуйн цагийг 手表 гэнэ. Түүний бугуйн цаг нь болоод 爷爷送给他的 эмээ өвөө нь түүнд өгсөн юм аа. 虽然很旧 хэдийгээр маш хуучин дан боловч бүтэц явж байна те. 虽然但是他一直 тэр туфтал 珍惜地戴著гэнэ. За, 珍惜地 гэхлээр маш эрхэмлэн зүүсээр л байдаг. За, эрхэмлээд буюу а д ар р гэдэг үйл үе тодтогддог байна. Нөгөө гурван дөгийн ялгаанаас хичээлээ үзэж чинь тийм ээ. 戴 гэхлээр өөр дээрээ тавьж зүүж хэрэглэдэг юмыг 戴 гэж үйл үг нь хэлнэ. Нүдний шил, ороолт, зүүлт. За, энд болохоор цагийг хэлж байна тийм ээ. Тэгэхээр зүүх гэж хэлэх нь шүү орчуулах нь. За, дахиад жишээ. 老师让学生们 багш сурагчдаар хүснэгтийн хэлбэрийг ашиглан өгөгдлийг цэгцлэхийг хүслээ буюу өгөгдлийг цэгцлүүллээ. 这样看起来 ийм янз нь буюу ингэх нь харахад 更加 илүү ихээр 清晰直观 гэнэ. За, 清晰 гэдэг нь түрүүчийн хичээл дээр тод томрун гэж үзсэн тийм. Тэгэхээр илүү тод 直观 гэхээр үзүүлэн таниулахад их тийм тод ойлгомжтой болох юм аа гэнэ. За, дахиад жишээ. 这张时间表列出了 энэ нэг цагийн хуваарийн хүснэгтийг 表 гэдэг нь яг хүснэгт гэдэг утгаар орж байна. Цагийн хуваарийн тэр хүснэгтийг 列出了 гэхлээр жагсаасан, жагсаагаад гаргацсан байна гэнэ. 所有会议的时间和地点 бүх хурлын цаг болон байршил те тэр ямар газар вэ гэдэг нь 地点 товлсон газрыг нь жагсаагаад гаргацсан байна. 请大家 бүгдээрээ тэгнүү ийдэг хэлж гин 请 тэгнүү ингэнүү гэдээ ийдэг хэлж гин бүгдээрээ 提前查看 хугацаанаас өмнө 查看 шалгаж хараарай буюу урьдчилан хараарай. Өнөөдөр үзсэн үг 表 маягт хүснэгт.